энэ хувь санаач гэсэн сэдв асуулт байна. Энэ төрийн өмчийн төрийн бол орон нутгийн өмчийн хуулийг бол оруулж ирж байна. Тэгээд үзэл санаа, хуулийн үзэл санаа болон энэ хэрэгцээ шаардлагыг харахаар ингээд айгүй гой юм бичсэн. Тэгээд ингээд яг өөрчлөлтийг ингээд харахаар яг нэг юм бодиттой өөрчлөлт харагдахгүй байгаа. Зүгээр ингээд нэршил өөрчилж байгаагаар л харагдаж байна гэж хараад байна. Жишээлбэл энэ хуулийн 78 дугаар зүйл дээр засаг даргын бүрэн эрх гэж байгаа. Тэгээ энэ засаг даргын бүрэн эрхтэр болохоор энэ орон нутгийн өмчийн одоо 78-ын 2-ын 2 дээр бас байгаа юм л да. Орон нутгийн өмчт хуулийн этгээдийн эрх баригчийг томилох гэдэг. Тэгээ энэ засаглал сайжруулахтай холбоотой ерөөс юм юу ч байхгүй. Яг энэ бодиттой орж ирж байгаа юм байна. Зүгээр компани болгосноороо энэ заалт нь хэврээ байх юм бол энэ засаг ерөөсөө өөрчлөгдөхгүй. Улс төрийн томилгоо л орно энэ дэр. Өмчийн хэлбэрээс үл хамааран за компани тухай хуулиараа явчих юм бол уг нь бол айгүй ойлгомжтой. Компани тухай хууль чинь харьцангуй сайн хууль шүү дээ. Засаглалыг бол айгүй сайн тодорхой заасан тийм хууль байгаа байхгүй. Тэнгүүд компани тухай хуультай зөрчилддөг энэ заалт бол байгаад байна. Тэгээ одоо энэ орон нутагт бол болдог хамгийн их түгээмэл юм нь бол энэ. Нэг хэсэг нь компани тухай хуулиараа тузаа байгуулъя, тузаараа дамжуулаад хяналтаа тавья. Хувьцаа эзэмшдэг хурал дээр жил болгон тузын тайлангийн сонсдог болъё. Тузын гишүүдэд үнэлдэг болъё. Тэгээд туз нь өөртөө ингээд гүйцэтгэх удирдлагатаа ингээд удирдлагын багтаа хяналт тавиад явъя гэдэг асуудлыг тавья гэхээр засаг даргын бүрэн эрх гингүүдээ ерөөсө засаг дарга ерөөсө 100% нэг хүнийг томилдог, тэнд ерөөсө шийдвэр гаргадаг ийм зөрчилтөнтэй хууль байхгүй. Тэнгүүд энэ заалтыг авч хаяггүйгээр энэ засаглал сайжрахгүй байхгүй. Төрийн өмчийн зүгээр юм компани болгочоод энэ заалт байгаа тохиолдолд бол энэ орон нутгийн өмчүүд бол хизээ сайжрахгүй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь ямар бодолтойгоор оруулж ирсэн бэ? Миний бодлоор бол энэ нэгэнт энэ сайн зүрх гишүүн энэ үндсэн нэг том юуныхаа төслийнхөө одоо ажлын хэсгийг ахлаад явж байгаа бол энийгээ татаж аваад ингээд зохицоор нь оруулаад ирээч. Бид нар өнөөдөр энэ хуулийг ингээд нэг юм чанар ярихгүйгээр зүгээр нэг юм тоо яриад тэдэн хууль хилцсэн баталсан гэдэг байдлаар бас ингээд улсын хурлын чуулганыг бас ингэж авал бас ямар хэд юм бэ? Энийг ер нь зохицоор нь авалруулж ирүүл ер нь бидний нэг зайлшгүй шийдэх ёстой хуулиа л гэж харж байгаа. Тэгээ энэ дэр хариулт. За хувь санаачлах сайн зэрэг шаруулъя. За Бямсүрэн гишүүнд бас баярлалаа. Яг таны ярьж байгааг л одоо хийчихье гэж байгаа. Үнэхээр одоо бас төр орон нутгийн төвшөнд аж ахуй эрхлэх шаардлагатай байна гэж өнөөдөртөө үзэж байгаа бол ядаж компани хэлбэрээр байгуулаа компани хуулиа дагж мөрдөж гэдэг залтыг л энэгээр оруулаад байгаа байхгүй. Гэтэл тэр сонголт угаасаа сонгож хэрэгжилж байгаа учраас компани байгуулахгүйгээр төрийн өмчт үйлдвэрийн газар юм уу орон нутгийн өмчт үйлдвэрийн гар эсвэл улсын төсөл үйлдвэрийн газар нэртэйгээр байгуулад яг таны энэ 78 дугаар зүйлийг ашиглаад явчихад байгаа. Тэгэхээр энэ том зургаар мэдээ засгийн газар сүргэн барьсан байгаа тэр хуулиудыг явна. Сая бас номжим гишүүн хэллээ. Тэр хууль 21 онд өргөн баригдсан бөгөөд хилцэгдэг 4 жил 5 жил дарагдсан байхгүй. За одоо ч гэсэн ингэж байгаад байгаа. Харин сүүлийн нэг 2-3 сар нэлээ идэвхжүүлэх тал руу орж байгаа. Энэ хуулийн төсөл бол цаг хугацааны үед бас наан батлаа явчихж гисэн. Энэ хуулийн этгээдийн засаглалын үед ойлгомжгүй байгаа энэ юмнуудыг чи ядаж компани хэлбэрт оруулаад таны наад ярьж байгаа шаардлагуудыг чи мөрдүүлж эхлэеч гэдэг зүйлийг л бид нар шахаж байгаа байхгүй. Тэгээ үнэхээр одоо бид эдийн өөрийн туяа дараагаар ахлуулсан 25 оны бүрэлдэхүүнтэй энэ ажлын хэсэг эрчимтэй ажиллаж чадвал би заавал энийг давхцуулж батлуулах гэдэг зүйл биш. Тэгэхээр энэ зүйлүүд чинь ингээд бүгд одоо энэ хуулийг реформыг хийх ёстой гэж ярьдаг мөртлөө бас одоо тодорхой хэмжээний акшн гэдэг юм уу бодит байдал болохтой бид нар бас хойрог гандаад байгаа. Энэ дээрээ л одоо бас шахалт түлхэц үзүүлэх энэ байдалтай оруулж ирж байгаа маа гэдэг зүйлийг нэгдүгээр хэлмээр байна. За хоёрдугаарт яг онлайн төвшөндөө төрийн болон орон нутгийн өмчийн хуулиар чинь нөгөө төр байгуулж болох нийтийн эрх зүйн этгээдүүд бүгд ч хуулийн этгээдэд орж байгаа. Хувийн эрх зүйн этгээд бол компанич орж байгаа учраас наад таны заалтыг чи ашиглаад шууд хүчингүй болгоч бас болохгүй байгаа. Мэдээж тэр нийтийн эрх зүйн этгээдийн дарга удирдлагуудыг хууль заасан журмын дагуу засаг дарга шат чатанда томилж байгаа. Тэгэхээр энэ удаад бас засгийн газраас боловсруулсан тэр хуулийн концепт ч гэсэн төрийн болон орон нутгийн өмч компанийн асуудлыг тусдаа хуулиар нь зохицуулаад тэрийг нь залгуулаад компани хууль араас нь шууд үйлчлэх байдлаар оруулж ирж байгаа байхгүй. Би энэ хуулийг өөрөө анханасаа бичсэн. За Бямсүрэн гишүүн тодруулж асууя. За энэ яг уу та одоо ингээд яг энэ орж иж байгаа юм аа ингээд 78 дугаар зүйл ер нь бол байхгүй болохгүй бол ямар ч өөрчлөлт ирэхгүй. Ямар ч мэрэгжлийн баг удирдлагад очих тийм боломжгүй
нөхцөлөд л байгаа байхгүй. Энэ дандаа ерөөсөө улс төрийн томилгоо явдаг, намын томилгоо явдаг. Тэгээд сум аймгийн хэмжээнд одоо нэгжийн хуулиар одоо сумын хэрэгжүүлэгчийг үүрэг, аймгийн хэрэгжүүлэгчийг үүрэг гэд байгаа шүү дээ. Тэрнийхээ дагуу бол орон нутгийн өмчт компани байгаа. Үйлдвэрийн газарч гээгүй орон нутгийн компани ч гэсэн байгаа. Гэтэл яг энэ 78 дугаар зүйлийн энэ засаг даргын бүрэн эрх гэдгээрээ л ерөөсө бүх юм хяналтаас гадуур явчихад байгаа байхгүй. Яг энэ улс төрийн. Тэгэхээр таны энэ оруулж иж байгаа бүх хэлээд байгаа санаа чинь үндсэндээ энэ заалтайгаа холбоотойгоор унчих гээд байгаа байхгүй да. Тэгэхээр та энэ заалтыг авч хаягахгүйгээр таны яриад байгаа бүх юм одоо ямар ч хэрэгжих боломжгүй болох гэдэг хамаа л гэдгийг хэлэх гээд байгаа байхгүй. За үгэлжлээ. За гişүүд